За юу вэ тэгээд өнөөдөр fucking Gartic Phone хусан тэгээд тоглоом нь хэрвээ мэдэхгүй агаар те. Ерөнхийд бол нөгөө нэг багдаа тоглолт үзсэн шүү дээ зарим хүмүүс ч. Нөгөө жихрүү шивнээд тэгээд тэр нь өөр үг болдог. Ерөнхийд бол тиймэрхүү гэж ойлгочих цай. Тэгээд яа тэгээд манай Discord-ийн хитэн boys-уд энэ те. Бүгдээрээ fucking Jesus Farmer гэхдээ I'm the main one. Наа хийж байгаа. Тэгээд ерөнхийд бол ихэндээ үзэж байгаа хүмүүс жоохон ойлгохгүй гэж магадгүй гэхдээ зүгээр ихний тоглолтын араа дараа нь ойлгох чинь яг төгсгөл дээр нь тий тэгээд зур дуга писта ама хамхиад үд за яви юу өгөөлбөр бичээ за яа зур рандом өгөөлбөр за би миний өгөөлбөр гайг болсон бах уу гэж надийгш би хамгийн түрүүнд бичсэн шүү дээ юу асууд болсоо бич а тий монголоор шаач гав о Ой. Үйлчлэгч гэхээр юу юм гĩш? Нөө үйлчлж байгаа хүн юм уу? Үйлчлүүлж байгаа хүн юм уу? Мейд гэсэн үг ээ. Үйлчлж байгаа хүн. Аа, мейд юм уу? Оо. Come on, амжла. Би дурдсан зурга баллууртай тэгээд дахиад зурсан ч амжсан. За, юм их үү. Оо, юм уу? Юу бол таахад амар юм. Easy. Одоо ингээд бол ингээд зураал таагаал тэгээ төгсгөлт нь бүгдийг нь хардаг баг. За. За дараагийнх нь юу гинэ? Нэг нь тааж амжаагүй юу? Эй, кичи энэ ямар навшээ юм бэ гĩш. Оно бичлэгэн дээр вов оруулах байх уу их хэчээс юмс. Гэтэ яах. Одоо яа гэдэг. Би ерөнхийдөө бол яг энэ зааснаар нь яг гоё тайлбарлаад зураашаа ачлаа. Оо ши. Би чихийн бол амар айсаа зурчихсан гэж. What? What? За мэдхгүй энэ л хэлгүүд юм миний ойлгосноор гĩш. Би л аа тэгж ойлгочихсон. Миний хэвчээс багтхо. What the fuck? Ингээд татдагч өгөөд яаж ингээд та 3 зураг зураал болчихлоо шүү дээ. Одоо ингээд дуусч байгаа нь заа юм. Тэгээ одоо төсөглийн наарна. За одоо миний өгөөд төсөглөе. Одоо хариулаг байна. Хөөе чи намайг шалан дээр хөтүүлж байгаа зодж байна. За хэн зурж байгаа? Мавж байгаа зурж байна гĩш. Эц нүгдээ мангал том юм уу? Аа шин. Аа Мангар том байдаг юм айска гэдэг. Ээ чи нүүлж байгаа хүүхдүүдтэй өрөөсн том юм өгч байна гĩш. Ээ чи юм гĩш. Нөтгэн зөв хамарднаас яаж гĩш. За. За зулаа юу гэсэн юм. Галзуу үйлчлэг ч үйлч. Аа чи юм штэ гĩш. За мейд гэсэн байх юм уу? Чи юу гэсэн юм? Мад бич гĩш. Орта гэж болох юм биш. За, female dog is a bitch. Өөр тэгж ойлгож идэв ш. I look bitch. Sex with your ex. Энд дээр би зурж ирсэн өөрөө балдуртаа шийдчих. Яа, шүү таасан. Ex-ийг шааж гэн. Yeah. Тэгэн гот нь юу яаж вэ? Яа, мавчга бүр юу амар график шүүд. Наа зүгээр шаах гэсэн бүсний нүх байхгүй гэж. Наваа сааж байхад ах орж ирэв гэж. Oh my god. Ах энэ юу хийж байгаа? Баасаа чаа. Ахтаа мэ ийдсэн гэж. Яа, мод. Holy fuck. Франц Пони хараал хэд. What? Who is France? Ah, France Pony. Аа. Хараал хэлж байна гэж. Моринд болгоод үзсэн бол тийм шээ. Хосэд гэж. Ихдээ морин амар тайлсан шүү дээ. Зүгээр. Моринд болгоод болсон шүү дээ.
was a travel like you, but I got arrow in my knee. I travel sad. Travel sad, Irish. Oh my god, you jealous. Ганцаараа сайд байгаа юм шиг. За, ерөнхийдөө бол нэг ингэж бүгд ойлгоцсон баг те. Одоо бол тэгээд иймэрхүү. За, тэгээд нэг. Би дүнгэсээ наад хүн чинь дуустал. I'm going to go to the house. А би зурсан за айцуулаа. Амар зурсан. Йоо риг анаалтж болчихно. Йоо аа анаалт. Агуута анаалт гарсан би ингэш. What? Йоо юу яа. Өөр дээр дүү өмдөндөө бачлаа гэж. Аа, ийм утгатай юм уу? Салтан түгэ басна. Ээ. Салтан тачи. Twitch тоот нь донэт хийх гэж байгаа асрамжийн газар л уу яа гэж би энэ дээр юу юм бэ гэж асрамжийн газар гэж асрамж гэж бид асрамж гэм бодно гэсэн шүү дээ дуусан таанар аюулгүй олон май дэрлээ таанар аюулгүй гэж би хүн зур чаддгүй багш сейф мана инвест лейбри бизнес ажилладаг ш. Оо энэ. Оо ёо бүр юм төлгөлөд байгаа юм биш. 6 хоногтөө бүдүү юм их ш. Бидний шоуд нь одоо энэ зүгээр ингээ хэлсэн ш. Энэ юм зам байх. Тэр аа бүр ой. Ой эмгийн цагаан байна. Баг дээрэмжиж байтал хөл хорой тагаа гарахгүй байх үед чи. Ой сайд ай кофе чарис. Ачаад нь баг. Next та корона. Баны намдар. Ачаад сайд гэд орилж байна чи. Стамин корона тусаа. Корона дараач буу чи инс чи. Би одоо энэ зураш. Маш гэж. What the fuck? Хой, би нэг зорол шоронд орох уу? Йоо. Ой, энэ болж байгаа юм уу? Арын скайл авчих юм шиг байна гэж. Их та болохгүй бол би сенсор шиг арай болохгүй байх. Арт. Надад нэг санагдаад байна гэж. Төгсгөлтнө ороо мэднэ. Holy fuck. Ах. Оо, амцсан шүү. За, oh my god, би тэр өөрийнхөө тэр нэг ста зурсан юм ийг. Тэш агас. За. Ваа. За, би энийг арья. Мис тасалж өрөөний бол өөрийгөө. Өрөө. Мис тасалж. Тавч. Мис тасалж өрөө гараа анхлаа гэж хэлсэн юм. Оо. Мэссэс. Ин биш юм уу? Чаах. Баахот. Баахот гараад чинь стил борч ин сайд гэж. Би нэг анарах юм уу? Биш биш.
100 цастаа бороотой. Пахи бүр ямар хэцүү юм. А кичи Монгол юм даа гэж. Одоо Монгол юм даа. Ойлгоогүй ш. Ах. Монгол орк. Би Монгол орк гэж зурсан юм шигтэй гэж. Зүг зүг. Тэр цонгоноос үсрээ амь орлох гэсэн крашиха дээрээс унаа шиг ш. Suicide crash. Амь орлох гэж байгаа хүчиг үйдэг ш. What? Тэгээ олох зүйтэг ш. Амь орлоно аа. Орго дүнжилж олох гэж байгаа шатчихлаа ш. Нэг охин та унтах гэж байгаа таш. What the fuck? Харин тиймээ. Oh, Migs. Oh my god. Ой жагтай үжинд үлэх гэж юм Migs. Oh my god. That's a phoenix service sensor nurse. Эмөр арай шинж. Ани хардкор шинжлэг. Тамаа жаахан. Байгаа машинаас унгасан гэж. Энээр true story. Шид. Хэд таа машинаас хөөгд инт гинэ. Шид машинаас хөөгдсөн би. Эч машинаас боож болно шүү гэж хөөчлөө. Заач болно шүү. Надад ийсе үг энэ бол дээр юм. Зоотроод чийсэн. Стайлж ийсэн окей. Ондор миний чийсэн барам л гэж үтсэн ш. Яг ихтэй тэр аргагийн эхлэл шиг бүр арай амар шигсэн. За, oh my fucking god. За, last нь тий. Бүтэр ч наавынхаа үзээр орчлоо. За, энэ янз бүрийн нарыг шинэгс чад. Oh wow. Шинэ бүгсдэг гэж байгаа андар гэж. Вау. Андар шинэ. Андар шинэ гүү чинь чи шинэч дуртай баг шиг байдаг шээ. А ей. Апер. Төмсөг дүүжилж алав гинэ. Бааж нуудэ. Орто төмс болгоос та бааж нуудэг орч. Бооч. Өгөл юм байна. Бүр шал баруун ирсэн биз дээ. Бааж нуудс та тавлаа хүлээгээ. Ангри. Төмс ачааг энэ бааж. Би энэ бааж байна уу гэж харсан шүү дээ. Бор бай шал. Болж ийн уудс та гэж. Унтах гэж байгаад үгчлээ заа. Би бол зурсан. Унтээ тасаа. Үнсэн ч үхэн шанчих байдсан сайд. Онол таалах үсэн биш. Унтах дээд. Орон дээр манар унтаж байна. Манар. Гэж манар унтаж. Манарцэн гэж мичижсэн байхгүй. Тэгээ дууссан юм. Намасаач баг. Манаа нөгөө насорсон шүү. What the fuck? Oh my god. Нохоолчэд өгснийг нь хараад баярласаач гэдэг шүү. Oh my god. Oh my god. No. What? Өгснийг хараад.
За Skyhook. Машинтай байгаа гахаа дайрлаа гэсэн хүүхэд. Oh my god. That's really fucked up. Гахаа нүгцэн үгш. Хүн мөрөгчөө гахаа гэж бодоод явчихав гэж. Дээд мөрөгч. Гахаа. Дээд мөрөгч гэсэн. Нэг хүн мөрөгсөн. Үзгүй хаа. Нэг өглөөс ирлээ. Ахад толгон болчих гис. Сас итгэж болох. Би одоо ойлгоогүй. Fuck mouse again. Миний авсан 69 дэх холгоо өгчлээ гис. What хаан гэсэн юм бэ? 69. Миний холгоо. Амар 69. Тэгээд хаан 69 гараад. Гүй фани number шүү дээ. За тэгээд нэг иймэрхүү тоглоом байна. Тэгээд манай тэгээд тээ бас шүний Crystal Heat болж байгаа юм гис. 5 агсдаг шээх хөх 4 агс юм байна гис. Усч जैन. Yes. We're lifeless гис. We know гис. Fuck you гис. Стаяж өндөртлээ. Нохош ажиллахгүй шүү. За үгүй. За. Их та болохгүй бол би сенсор шиг болохгүй байна.